Өрийн хамстай амар утасчлаа. Тэгээд янзлахгүй бол бүр ингээ ургацсан. Ямар ч зүг үри жоом сайн сэлжээ. Өчтөр өнөөдөр амар завгүй байлаа. Усаа амралтанд явж ирээд. Тэгээд ядарга тайлагдахгүй. Тэгээд өчтөр хорио айгүй арай унтсан бас ажилтаа гаад. Хийх юм айгүйх байгаа. Тэгээд сая ус гадуур явж явж ирээд баг 10 өнгөрч очиж гэртээ ирээд. Сайн амтлыг гэж бодоод суусан ч баг 2 цаг болчих. Good morning. Өчтөр тэгээд унтаад баг 4 гэж өглөө. Одоо 10 болчихно. Өчтөр хамсаа ингэж амтлсан. Жижигхэн хөөрхөн цэвэрхэн стикер наагаад тэгэхээр одоо 10:57 болж байна. Одоо сайхан цайгаа бэлдээд цайгаа уугаад баян хийх юм байна уу? Хийх юм уу? Хийчээд юу яа? 1:30-аас би appointment-тай. 1:30-аас appointment-тай. Сарнас хүмсэг нөгөө хүмсгөө би нөгөө шигүүлсэн шүү дээ. Тэрэн дээр тат ап хэлгэн. Тавтан хийн гэсэн үг. Тэр нь тэгээ үнгүү. Уусаа миний нөгөө сарнас гэдэг хүн чинь 350-аар хийж өгсөн байхгүй надаа. Хүмүүс хүмсгийг. Тэгээд энд нэг юм харчлаа захтнаад юу гэдэг. Тэгээд тэндээ тот жаб нь үнгүү гэсэн. Тэгээ цайгаа бэлдээд гарья да. Гэрээс гараад явж гин. Сармус айлгээд өчтөр одоо ингэ би нөгөө нэг усан дашаа дайснараа үсэн ингэсэн. Яг энэ хивээр ингэ өлгөн тагаа. Хивээрэл бич. За. Одоо сармасаа хийлгий. Сармасаа хийлгий. Өмсгөө хийлгий. Тэгээд очоод манай сармасны мина маань зөвшөөрөх юм бол минагийнхаа салааныг харуулъя. Амар сармас хэмтгэн хийдэг. Одоо жишээ нь Америкт ч ингэ зөвхөн классик сармас хийлгэхэд ч л бараг 150 авас хийлгэх үү, тэ. А мин болохоор бараг 70-аар хийдэг баха. Тэгээд айгүй ууддаг. Миний сармас бол амар ууддаг. Тэгээд нөгөө нэг cat eye open eye лөө тэр загварууд болохоор 90-ээр хийдэг. Тэгээд нэг ч юм гарын мөнгө төгрөг авъя мавъя гэж амар тийм юу нэг шуналтай биш, өөрөө хүснээр л хүчдэг. Нэг тийм хүн байгаа. Тэрийгэ тэгээд хүмсгэн амар хэмтхэн. Тэгвэл бас энэ Америкт ч юм юу ч хүмсгч юм баг 1000 доллараас эхэлдэг юм лээ. Тэг 350-аар миний сар хүмсэг бол аюу гой болсон. Адагт айгуу жоохон бүдэрччээ. За сармуусаа хийлгэе. Одоо хүмсгөө хийлгэх гэж байна. Минагийн өрөө. Мина видео хийж болно гэсэн. I give you cream for за хүмсгөө сармуусаа хийлгэчлээ. Шалгуур болчихлоо. Тэгээ манай Минагийн салон үүдний хэсэг нь аюу гой цэвэрхэн. Эндээ түрээслээд ус засаад ус цоолгодог охин байдаг. Окей. Минагийн энд сууж би гой сармуусаа хүмсгөө хийлгдэг гой тухтай. This is for kitchen. За хүмсэг сармуусаа хийлгэчлээ. Ингээ миний нөгөө нэг дайсан гараа би үсээ ингээ анзаараад яваад байгаа байхгүй дайсан гараа ингээд ороогоо сэссэн ба яг одоо ингэж гарахгүй нэг гой барай л гэх юм гой дөлгөөнтэй
байхгүй юу? Тэр гоё юм шүү. Өглөөний минь. Бодог бодсон юм шиг харагдах юм. За. Өглөө би 1 цаг хүртэл унтсан. Батга амарч байгаа болохоор намайг бүр 1 хүртэл унтуулад 2 өхнийхөө цайг уулгаж унуулгаад. Тэгээд би тэгээд босоо цайгаа уучаад шпагетти хийчих. Тэгээд өдрөө олоо идчихэд би тэгэд Costco гард юм уу? Costco гас тийм манайх ерөөсөө хийх юм хав болцоо. Дандаа нэг 7 хоногт ч юм уу 10 хоногт Trader Joe-оос жоохон юм аваад хэрэглэж байгаа. Гэтэ одоо нэг айгүй халуун байгаа болохоор зүний өдрөлд нэг тийм нэг аим өсөж ингээл аим хоош байгаа болохоор сайхан жимс нөгөө наваатай шүлмэл цутан маягийн хоол идэх сахи тань өнгөрлөө. Өчтөр би манай насаа дээр нэг амар гоё дахианы шүлтөө цутан багш шиг гоё хоол хийж өгсөн. Энийг нэг тэгээд би тэгээ бараагүй тал аяг үлдээсэн юм аахгүй юу тэгнэ. Тэгээд тэрийг идээгүй тэгээ явцсан. Тэгсэн чинь тэр тал аягтай хоолоо бүр санаад амар гоё амттай байсан болохоор тэгээд идмээ санаад өчтөр бүр хийж идээд тэгээд шууд орой сахантаад нам сахамтлаа. Тэгээ байж гэн. Ах бүр ингэ нойр хантан ч бүр амар гоё. Тэгээ өчтөр бүр нөө дахианы махаа ингээ бүтэн дахианы мах бүр ингээ амар гоё чанаад шүл гаргаад одоо энэ махнууд аюу ач бүгдийг нь гоё аваад махнаас нь салгаад тэгээд дахианы цэж махнуудаа хөлдөөч. Тийм байна. Пакетич би нэг хийхгүй. Нэг хийхгүй гэж бараг ч идмээргүй. Тэгээд юу ач? Энэ гуравт л нэг хийчих. Тэгээд бараг өнөөдрийн хоол болондоо оройхон юм шиг тарга марга идүүлээл тэгээд жимс юм идүүлээл. Мах гарч махаа авахгүй бол махгүй болчихлоо. Манай хоёр охин нэг юма буулгаад тоглолтын тэр байж байгаа клин апкийн хойлоо гэрээ цэвэрлээс урцсан. Өнөр гарч охиндоо цүнх авах юм шиг. Өнөөх хичээл нь 17 амт орно. Охиндоо нэг цүнх авахгүй бол бинг хаалж юм. Батга цаана ажлынхаа өрөөнд маргааш хасаа өдөртэй би маргааш ажиллана. Нөгөө салаандаа манай тэр нөгөө нэг найз салааны ихч хасаа бүтэнсэнд Бостон яваа гэх тийм намайг ирээд ажиллаад өгөөч гээд тэгээд ажиллахаар болсон. Тэгээд дахиад нэг $500 хийх баха. $500 хийчих юм бол би тэрүүгээр юу авах? Бүхэл бүрийн гуралтай юм. Хатуул снэк гэх юм уу? Дээр нь туна тавиад, дээр нь кейл, селери интрингээ нухаад ингээд гоё дээр нь тавиад. Тэгээд кофе. Энэ аяг одоо надад бараг 7 жил болж байна. Энэ аяг. Хөрхөн. Бүр мууцсан. Манай хоёр ингээд байж.
аав нь ажилдаа явсан. Тэр нөгөө салааны ихч босс нь явна гээд тэгээ босс нь яваад намайг 2 хоног ажиллаад өгөөч гээд. Тэгээд юу н цаашдаа би дандаа сандэй ажиллахаар болсон. Яа тэр сандэй дандаа батга амардаг. Тэгээд батга амардаг болохоор би юу н сандэй ажиллаж та хоёр юу намайг ажилуулах. Эхлээд сандлын сонсон шүү дээ. Та хоёр намайг ажилуулах сонирхолтой байна уу гэж сонирхолтой байна. За тэгвэл би every сандэй ажиллаж болох уу гэхээр болно гэсэн. Тэгээд маргааш бас нөгөө ажиллах аягүйх цахиалгатай болохоор маргааш ажиллах хүн хэрэгтэй гэсэн. Маргааш Tuesday. Тэгээд би энэ хоёрыг нэг ихчлээ танилцсан. Тэгээд маргааш оройн би гэрээс нь очиж аваад манад хоноод энэ хоёрыг өдөржингөө хараад тэгээд би нэг өдөр ажиллах юм. Тэгээд 3 дахь өдөр миний охины хичээл нь эхэлнэ. Тэгээд бид 3 удаа цагаан уучаа гараад охиндоо түүх авч өгөх чинь. Миний охин тэр Пикачу цүнхээ баг 3 жил үрлээ. Тэ? Тэгээ амар утцсан болохоор охиндоо нэг цүнх авч өгье гэж бодоод. Тэгээ одоо уруулаа цаагаа утсан. Энэ хоёр цаагаа утсан би цаагаа уучаад гарья да. Тэгээ нэг юм хэлэхэд би альбаар одоо ингээд педикюр хийж байгаа бичлэгээ аваад оруулсан. Тэгээд хүмүүс намайг гэртээ юу ч хийхгүй ажил хийхгүй тэгээд мөнгө өрөө суудаг гэж боддог юм шиг байна лээ зарим нэг хүмүүс. Тэгээд хүний хэрэглээний хаминд бол би мөнгө өрнө. Өөртөө, нөхөртөө, хүүхдүүдтэй юм ахтай юу мөнгө харамлтгүй. Тэгээд бид хоёр юу нэг тийм амар мөнгө одоо бүр амар мөнгө чухал гэж бодож амьдардаг хүмүүс биш. Бидний эрүүл мэнд, бидний аз жаргал, манай гэр бүлийн одоо уур амьсгал маань аз жаргалтай байх ёстой гэдгийг нэгт тавьдаг. Тэрнээс биш мөнгө чухал гэж мөнгөний төлөө яадаг. Гэхдээ яг мөнгө олох гэж боломжтой юу байв бүгдийг хийдэг. Би өөрөө жишээ нь Окей. Би өөрөө жишээ нь шинэлэр, ТВ станд одоо гэр ахын юм юуны бизнес хийж эхэлсэн. Тэгээд зарим нэг хүмүүс цахиалга аваад сэтгэл ханамжтай байгаа. Mommy is working right now. Mommy busy. Тэгээд эхэлсэн. Тэгээд тэрүүгээр баг багаар мөнгө олж байгаа. Тэгээд одоо сандаа ажиллаад эхлэхээ. Бас өөрөө би мөнгө олж ин гэсэн үг. Тэгээд манай нөхөр бол бизнесээ хийгээд явна. Тэгээд хүмүүс угаасаа ажилч level мөнгө олддог. Тэгээд ажил хийж level мөнгөтэй боломжтой амьдрах боломж зөндөө байдаг. Тэрнээс биш амар баян татгалан үрх мөнгөө тоолж ядаж үргээд байгаа бол одоо биш. Тэгээ би айлхан л хөдөлмөрлөдөг манай нөхөр ч гэсэн ажил хийдэг. Хоёр талд хөдөлмөрлөөд тэгээд бид хоёр тэгэл өөрсдийн амьдралтаа үсгэл халуун амьдрахыг хүсдэг. Өөрсдийн тав тухтай байдал ч юм уу те. Яг одоо хүмүүсийн бодод байгаа шиг одоо яг юу бод тэгээд дээрээс нь нэг тийм баян цатлан хүмүүс бол биш. Гэхдээ бая би бол баян хүн өөр хүмүүсттэй сайн нөхөртэй, сайхан ээжтэй, сайхан гэр оронтой, сайхан олон найзтай, сайхан олон халамжтай, төшөктэй, гоё хүч нартай, найз хүч нартай. Энэ амьдрал маань одоо миний хамгийн гоё амьдрал. Тэгээд тийм болохоор надад нэг одоо сүрэг коммент бичдэг хүмүүсийн бодод идэг шиг тийм одоо юуч ботын тэрэн шиг одоо юм байхгүй. Нэг тиймэрхүү байна. Тэгээд тэгээ одоо гарлаа. Тэгээд дэлгүүр ороод охиндоо цүнх авч өгчөө. Тэгээд влогод дуусгая да. Маа. Эмний ахын амар хөрхийн дуртай байна уу? Энэ бор гуралтай юм. Туна дуртай эдээд хань. Эмний ахын ч угаасаа эрвэл хаалттай тий чанааш нэг шаны муу байхгүй муу баба мэхи баба таги энэ хоёрын уулахны утсан тэмүүгээс авсан сто хөөрхөн байгаа тий таги Миний охны пажама нь ямар вэ? Гоё ээ. Түзи, миний охны пажама ямар вэ?
No. Do you like it? Uh-huh. Good. За урал гарах уу? Шоп хийх үү? Окей. За миний охин дайлан таалагдчихэ. This one. За тийш ахад өөр зөндөө цүнх байгаа за. Хойло ахаа харъя за ёо. Энд бас нэг өөр цүнх аалаа миний охин. Аха. Ин төшөө цүнх байгаа гэж бодсон чинь байхгүй шүү дээ, тий? Мами. Нөх яах юм? Ийм том цүнх бэхжил байхгүй шүү дээ. Окей. Нөх дүү энийг авах юм аа. Yes. Окей. Yes. Окей. Энийг өөрөө төв хичээлд явъя, тий? Окей. Я охин наадах чинь бэсэн шүү дээ. Тэгээл н хайцсан л та. За окей. За явъя. За. Барби авсан юм уу? Окей. Одоо агаа чи хараа, тэмүүг агаа чи хараад уурлнаа. Тэ. Оо шүү дээ. Тэ. Оо, за за. Бай.